өдөр өмнө өнөөдөр 18-ны өдөр бүтэн сая өдөр 21 оны 7 дугаар сарын 18-ны бүтэн сая өдөр байна. Маргааш 19. Аа одоо усны хабит усны орхой төв яах вэ? Усандаа л орондоо. Энэ амгаа бас жоохон цугаач бол гэргийг гэх юм авгаагаа гэх юм өснөрөө гэх юм хатгатайгаа тэргүй хатгатайгаа гэх юм жоохон цугаачулнаа хажууд нь жоохон бас бэлтгэл хийнэ. Тэр монголчууд хэлмээр байна. Тэгээ хантаацтай явж байгаа царж байна уу хантаац. Тэр манай авгаа бол бас өчигөө сайн сэлэхгүй. А би усны аюулыг маш сайн мэддэг болохоор авгаад ямар ч юм хантаац өмсөхчлөө. Цаб бол тийм амархан живх цаб биш. Энэ саппорт гэдгийг. Саппорт за саппорт бол ингээд хату. Сайхан хэлчин 15 баар хүртэл хэлчин гэдэг. Суугаа зогсоод явж болдог юм байна. Тэр усан цэг сурах хэрэгтэй. Герман орн 83 сая үнэтэй. Эсвэл өчнөө олон мянган нуурттай. За мэдээж Финляндч гэх нуурттай биш. Гэвтэл усан живж байгаа хүмүүс бол маш сөөхөн байдаг. Германд нуур гол нуур нь живээд өглөө гэж ер нь ховор сонссон доо бараг үгүй дээ. Тэр монголчууд яагаад гол нуур нь живж насгараад байна гэхээр нэгдүгээр та усны аюулыг сайн мэдхгүй ээ. Тавжаа тавж би эргүүлчихлээ. Усны аюулыг сайн мэдхгүй. Нэг Ашинд 25 метр юм уу 50 метр юм нохоо самардаад юм уу магадгүй нэг бохир давдаа сэлдгийгээ өөрөстэйгээ би усан сэлж чадна гэж яриад байдаг. Нэг сэлэн мөрнийг үергүй үед нь давдаад гарчдаг тэр нөхдөл өөрөстэйгээ усчин гэж яриад байдаг. Тэр бол усчин биш шүү тамина. Сэлэн мөрний өргөн газраа бол өргөн. Өргөн биш газраа бол Эхлээд нэг 40-50 метр, 50-60 метр л байгаа. Үергүй үед бол тэрийг нохоор самардаад юм уу буруу техникээр далдаад гарахад бол амархан хар бяраар гарчиж байгаа. Техник буруу бол 200-300 метр, 2 км, 3 км, 20-30 км сэлж чадахгүй. Тэгэхээр яг миний хэлээд энэ суна. Тэгэхээр усан сэлж сурахад техник бол маш чухал байдаг. Техник буруу байвал хичнээн бяртай байсан дорхно ядарна. Би аваа яга нэг муухан сэлгээд байхээр техник сайтай залуу байхад одоо герман багшаар заалгасны ачимда энэ ч одоо 77 онд 18 настай байхдаа герман анх ирчээлээ 10 дугаар ингээд төгсөөд 1 жил бэлтгэл хийчихээд 18 настайдаа германд оюутан болж ирээд би өөр усан сэлгэх дуртай байсан хүүхэд байхдаа хүүхдийн партийн тэр загсны амны тэнд сэлжээлээ. Баавгатай машин гэж байсан тэнцэлжсэн. Тэр оронд бас Түм баяртай мен төрөгч. Түм баяр байгаагүй би өнөөдөр байхгүй байх байсан бах. Чи одоо 7-оот юм уу 8-оот байхдаа байраараа нэг загсны амны хүнд байдаг хүүхдийн баркын усанд орно гэж яваад шууд алхаад орсон ч удаашгүй цөк гээд орсон. Тэр яасан гэвэл 66 оны үеэр үер болохын өмнөхөн хүүхдийн баркыг ашиглалтанд орно гэд бэлтжсэн. 66 оны үеэр Хүүхдийн паркийн одоо тэр одоо байгаа тэр нуур ууд шууд усаар дүүрээд ихгүй хэн байсан. Тэгээ яасан гээд эрэг дээрээс нэг экскаватороор ингээд ухаад эргийн ойролцоо айгүй гүнжиг 2-3 метрийн гүнжиг ухацсан байсан. Тэгээ бид хөөхтүүд яаж утгах 78-той хөөхтүүд. Тэгээ 6-атай ч байсан мэдхгүй. Одоо байраараа бид нар явсан. Тэгэл ороо шууд доошоо орсон. Би ч энэ хэлж сайн чадахгүй шүү дээ ямар. Нэг нөхөр л өчнөөс мэн татаад авсан. Түм баяр маань татсан байгаа. Түм баярын фейсбુક руу орж байна. Манай дээр ч юм уу. Яг үүний арт кино сайтын уртлын байранд байдгийг. За тэр яг үү. Тэгэхээр усны тухай дахиад хэлье. Монголчууд усны аюулыг мэддгүү болохоор усан живэл байдаг юм аа. Аа сайн усчуу хүмүүс бол усны аюулыг маш сайн мэддэг учраас үргэлж болгоомжтой байдаг. Үргэлж болгоомжтой байдаг. Монголчууд яадаг бол усны гурван алтан дүрмийг ерөөс нь мэдэхгүй бай. За нэгдүгээр би одоо ярих болгондоо хэлдэг юм ба. Нэгдүгээр мэдэхгүй
чадахгүй хүн, усан сэлж чадахгүй хүн, мэдхгүй газар ганцаараа буураа гэж. Ядаж хажуудаа хүнтэй байх хэрэгтэй. Мэдхгүй газар л маань юу ч байж болно, ямар ч урсгал байж болно. Тэрнээс хүмүүсийн ярьдаг шиг доошогоо эргүүлэг гээд газрын хөлөө аваад явдаг юм байдгүй шүү дээ. За. А түүнээс гадна дүүрэн ходоотой усанд орж болохгүй. Дүүрэн ходоотой усанд орох юм бол I'm going to go to the house. Юу ч болж болно, зүрх зогсч болно. Аа. Яа мэсгэр хөлөө дүрээд айцмаар усан тасчихж байгаад цаашаа сэлэхштэй хамгийн сүүл толгоогоо нарах юм уу тэгж байгаа сэлэхштэй. Тэгвэл живх аюултай. Тэгээд нэг бассейнд нэг багшийн удирдлагын доор гэдэг юм уу бохироор хандан тээрч барьж байгаад нэг 100 200 м явдгийгаа усан сэлдэг гэж бити өнгөрөөрөө. Ядад нэг чөлөөтэй амсгаадахгүй зүгээр чөлөөтэй 1 км явчдаг бол бас аваа сэлдгээ гэж хэлж болно. Мэлхийгээр ар өврөөр сэлдэг байжвал одоо бас гайгүй усан сэлдэг гэж хэлж болно шүү. Тэгэхээр манайхан зуны дэлгэр цагт маш олноор одоо усан үйдэг. Хийгдэг завин дээр хамаагүй гараад Тэвнийх нь хий гарахд тэгээд доош явчих. Хөрөө сэлж чадахгүй юм бол. Тэгм болохоор би одоо эхнэрээ хантаа зөмсгцэн байна. Хэдийгээр би одоо уснаас 20-30 хүн аварч үдсэн хүн ч гэсэн заавал хантаа зөмсгөж явах юм хэрэгтэй, аюултай. Байдлаас найдвартай өгсөг. Гэхдээ би дахиад хэлээ энэ Монгол зарагч байгаа хужаагийн юунууд байгаа. Хужаагийн хантаацууд байгаа. Ихэнх нь нэг шиг болттой байдгийг. Ганцхан бүстэй. Тэр бүс нь одоо орч сүүлийн үеийн бүсүүд бол дагнын пивэр болсон. Пивэр бүс тайлагдахад амархан, хугарахад амархан, мултрах юм бол тэгээд усан сэлж чаддаг юм бол хамтаас бол үсрээд яваад өгчүн. Нэг сайн чангасан юм шүү дээ. Тийм болохоор би одоо эртээд усны групп дээр бичсэн. Тэр цаанаасаа ирж байгаа завууд бүс дээрээсээ гадна дахиад нэг тусгай найдвартай бүс бүсэлчихээ. Гадуур нь давхар. Тийм бүс олдохгүй бол ядаж хадгаараа үйдсэн байхад бол бас найдвартай шүү. Хамтаасаа сэлж чаддаггүй хүн. Өсөлт чаддаг хүн ч гэсэн завин дээр сууж байгаа л одоо хурдтай давчих байгаа зав хөмөрхөд завин дээр цохигдод ухаалдаа тэгэл живэн штэ хатгаз байхгүй. Тийм болохоор хантаз гэдэг юм ийг өргөж хийж явах ёстой шүү. За би нэг жоохон сэлий ихтгэл хий бас эхнэрээ зугаацуулнаа. Зүгөрөт. Зүрээ. Хөр. Бас нэг юм хэлмээр тань. Өчтө. Социализмын үед би энд усан дарж ирсэн юм аа шилж сурч ирсэн. Энэ капитализмын үед нь Германд ирсэн цаг үеийн суу унахад амархан шүү. Хайлбарч унах яг тэгшгэн цаг хөлөө усан дөрөхгүй. Тэгэхээр одоо энэ нуурын эргэн тойрон хараараа энэ дэр нэг ингээ нуурны гол руу юм уу хөндлөн сэлээ явж байгаа хүмүүс. Маш цөөрцөн байна. Өөрөөр хэлбэл Герман улсад
буюу нэгдсэн Герман улсад 2021 он гэхэд нийтийн биеийн тамир гэдэг юм байхгүй болсон. Социализмын үед бол зүүн Герман бол 17 сая хүнтэй олимпиад усны төрлөөр бол бүгдийн цөм цагчаас олс байсан. Одоо завны төрөлд бол ерөөсөө явсан бүх тамирчид нь алтан медаль олимпиадаас авдарч юм уу? Одоо энэ баруун Германд одоо бидний ярьж ашиснаар нийтийн биеийн тамир гэдэг юм багх болцоо. Одоо ингээд нууран дээр чөлөөтэй дундуур нь сэлж явж байгаа улс тун хаврын харагч байгаа. Өнөөдөр нэг нөхөр явж байсаа бас таарахын техникт юм байлаа. За миний техник бол яг вэ? Учиргүй супер биш гэхдээ баг одоо мэрэгчлийн хүн гэж хэлж болохоор техниктэй байш юм. Залуутаа одоо бол 62 хүрсэн. 63 дахь нас руугаа явж байна. Тэр одоо нийтийн биеийн тамир гэдэг юм байхгүй болчихсны л гай юм да. Хэдийгээр одоо социализмын үед бол үнэхээр ийм нууранд бол одоо ингээ хөнтөн сүлээ явж байсан хүмүүс бол маш их байсан. Энэ байтха том нууранд сүлээ явдаг. За энэ нуур бол Берлингийн ойролцоо. Үгүй эрд ойрхон байдаг нуур. Аа манайхаар одоо карьерийн нуур. Хуучин хайрга дайрга авчихсан нуур 17 метр гэлүү дээ. Тэр би одоо марччаад 41 метр ч гэлүү гүнзгийгээд нэгтгэр байла. Тэр гүнзгий яг доошо шумбах гэж байгаа юм биш. Дээгүүр нь явна. Усан сайхан дулаахан байна. Ойрдоо Германд их дулаахан байгаа. Бараг 35-6 градус, 37 градус үржсэн. Өнөөдөр бол 28, өчигдөр 29 градус байсан. Тэгэхээр усан сэлэхгүй бол хүний биед хамгийн эрүүл мэндэд ашигтай спорт гэдэг бүх төрлийн булчин ажилладаг. Усан сэл сурах хэрэгтэй. Аа мэдээж хүүтэн усан сэл сурахд хэцүү. Гол дээр усан сэлнэ гэж ер нь бараг байхгүй дээ хэцүү. Машин сайн багшаар заалах хэрэгтэй. Намайг төв бассейны захирал байж хахад манад ажиллаж исэн одоо сайн сайн багш нарыг би хэлээ. Ган төмөр гэдэг багш байгаа. Эрэгтэй багш. 73 блүү 74 оны багш байгаа. Сайн заасан шүү. За харах сайтай. Бацсайхан гэдэг багш байгаа. Одоо ган төмөр маань за нэг англи сургуульд бассейны багш хийж байгааг сонссоо. Бацсайхан гэдэг багш маань бол бас нэг коллегэд хоёр багш байгаа. Энэ хоёр бол хоёулаа заа харах их сайтай. Заа гарах сайтаас гадна хүнд заах эрмэлзэлтэй энэ залуучууд байгаа. Тэр бол хоёр бол хаул дүргийн бассейнд байгаа гэж сонссон. За дээр нь манай усны усны спортын загалмай сэвцэг баяраа багш охин эгтүүл гэдэг охин байгаа. За охин юу ах вэ? Одоо уучлаарсан бүгд тохой. Аа, өчигдөр гарсан. Эвтул маань юунд байгаа? Нөгөө Наран дуулын сайхан самбуугийн SS клубын тэнд байдаг машин байдаг. SS клуб гэдэг машин байдаг. Тэнд багшилж байгаа. Миний мэдх одоо сайн багш нар олон бай. Гэхдээ одоо миний мэдх хэдэн багш нар бол энэ байна. Хамгийн гол нь яг өөрөө сайн сэлдэг хүн болгон сайн багш болтгүй юм. Өөрөө сайн сэлж чадахгүй хүн сайн багш болох бас хэцүү. Яг тэр энэ чинь өөр спорт. Альва нэг спортын багш тасгалж уулагч нар бол ямар ч байсан тодорхой хэмжээгээр тэр спортоор өөрөө сэчилж ийсэн мэддэг болохоор заадаг. Тэгэхээр саяын одоо миний нэр дурдсан ган төмөр, эх туул, бацсайхан, коллеидр л өөртөө сайн сэлнэ. Сайн сэлнэ. Залуучууд одоо 100 метр дурлдвал намайг тавих байлгүй дээ ирэх биш. Аа. Одоо надаас миний хөөхтүүч залуу хөөхтүүд тэгэхээр сайн багшаар заалах хэрэгтэй. Сайн багшаар заалгана гэдэг бол жишээ нь муу, сонирхолгүй багшаар заалгаад хүн сурдаггүй итгэхгүй. Усан сэлд сурахын тулд өөрөө хүн маш их итгэвчтэй байх шээ. Хэрэв хүн өөрөө итгэвчтэй байх юм бол онлын хувьд 45 минутаар 3 удаа бассейнд ороход нэг 25 метр газрыг мэлхийгээр яваад сурна. Ядаж хөлөөр нь яваад сурдаг юм. Тэгэхээр усан спортыг одоо хүмүүс асуудаг юм байлээ. Хүүхдээ 6-аас нь 5-аас нь оруулж болохгүй 2-3-аас нь оруулж. 2-3 бол арай эрт байна. 2-3 бол арай эрт. Нэг 5 нас бол бас л эрт. 5 настай өгөхөд бол бас сайн хилж байгаа болгоныг ойлгохгүй. Тэгээд 6 наснаас бол эхлээд одоо усанд оруулж болно. 6 наснаас усанд оруулж болно. Тэгээд хүмүүс бол ямар бассейн их сайхан цэвэрхэнд норё гэж. За яг хуу бассейн одоо цэвэрхэн хамгийн гол нь бассейнээсээ гараад биеийг сайн угааж явах хэрэгтэй. Савнд угаагаад хуцаа тайлаад одоо ёстой тэр хамгийн маш сайн угаахгүй бол болохгүй. Тэрнээс
угаахгүйгээс бол ямар нэгэн өвч авч байна. Тэгээд би өвчтөн жил одоо 40 хэдэн жил басын нуур элдэн өмнө сэлж гээ. Ямар нэгэн арьс өнгөний өвч элдэн авсан юм баггүй. Хамгийн гол нь үргэл таавчтай явж байхгүй нэ хөлний мөөгөн чинь гэдэг аюултай юм байдгийг. За би жоохон ордоо. Үг болдож өхөр халтлаа жоохон орч хэллээ. А тэгээд эргэн тойрны харуулаараа ямар шиг юм байна. Хагт үлж гээ нөтө. 9 цаг болох гэж байна 8 уу? 7 бол 19. Тэгвэл би ихэд эхтрийнхээ цаанд мотор мотор нь болоод явж байгаа шүү. Чи над бас бэлтгэл болж байгаа маа сайхан. А бас нэг юм илтж байгаа мартаж байна. Намайг жадуу зүүнгэр манд башинд ороход оюутны хөнгөлттэй одоо тохоо үйдэл 50 фэник лөө 80 фэник ч лөө нэг марк ч лөө төлдөг гэсэн. Тохоо үед төрөл социализм үед нэг марк гэдэг манай 3 төгрөг гэсэн. 2 герман нэгдсэний дараа 5 маркаар нэг дойч маркийг солидог болсон. Хоёр илүү нэг дойч маркын 5 бидээр маркийн хэмжээнд хүрч ирсэн. Одоо евроо хилцсний дараа бидээр марк гэж евроогоор хэмжих юм бол нэг юу вэ? Нэг евроо бол нэг 6-7 бидээр марк. Зүүн Германы марк. Башинд нэг цаг ороход, үгүй нэг цаг биш яа. Башинд орох цаггүй. Аа, том хүн 5 евро 50 цент төлдөг болсон. 5 евро 50 цент бас үнэтэй. Монголчууд бид нар бас тийм мөнгөтэй уус биш. За миний ардлын нөхөр шилж гинөө тий. Аян мосод бол ихсүр хэр тэрхтээ байна да би гарахгүй. За тэгэхээр 5 евро 50 центээр башин сэлэхэд бас хүнд байна аа. Саятан болчихлоо шилнэ би арай болоогүй саятан тийм. Сая доллартай болчихвол. Тэгэхээр 5 евро 5 центээр башин сэлж яхаа орд. Аа нуурын сэлэх сайхан байдгийг. Нэгдүгээр башины ус холоортой. Холоорнд нөгөө плаок, нүдний шил, малгай бүгд муулдгийн штэ. Тийм болохоор усан басейн сэлснийхаа дараа плаок, нүдний шил одоо малгайгаа халуун бүлээн усаар маш сайн зайлах хэрэгтэй. Тэгвэл холоорт идэгдээ ядарчдгийн шүү. За, тэгэхээр бас нөгөө корона гэдгээс нь айж гэнэ хөө. Коронагийнх нь ямар нэг юм хөрчих юм бол одоо басейн дэвгүй штэ. Тэр чи усыг чи амандаа болгаад буцаад гаргаж байгаа штэ. Тэгээ нуур энэ байгалийн нуур л арай цэвэрхэн бах. Хүн амтхан байна уу ер нь? Цөөрч гэнэ үү? Эргээр нь ганц хоёр хүмүүс байх шиг байна да. А хартаа эргэн тойрны. Си завь харуулж ирсэн. Цаашгаа юм харагдав. Мусиг амарчааг харуулж байна. За.
цахид болоод энэ 9 болсон уу 8 болж байна уу? Наан чи цахин гарддаг үлээ яадаг вэ? Тэгэхээр тамнаа би түрүүн дахин хэллээ. Монголчуудын усан живж байгаа ерд хэдхэн шалтгаан байдаг. Нэгдүгээрт архиугад усан онгороод орчноо. Чадахгүй байж гэж. Тэрнээс архиуснаас өгч байгаа юм биш үндэ. Пи уснаас өгч байгаа юм биш үү? Онгор сагсуурч байгаад орчиж байгаа байхгүй юу? Зориг ороод. Тэгэл нэг мө нохой самардлыгаа сэлнэ гэж яриад байсан. Нохой самардна гэсэн төрөл ерөөсөө байхгүй. Дөрвөн төрөл байдаг. Даллах хамгийн хурдан сэлэлт. Дараагийн хурдан сэлэлт бол дэлхийн буюу далайн ахаа сэлэлт. Тэр бол даллахын дараа орохоор хурдан сэлэлт. Гэтэл маш их хүч гардаг. Ядарна. Тэрний дараагийн хурдан сэлэлт бол араар даллах сэлэлт. Хамгийн удаан сэлэлт бол араар даллах гэдэг нь дээшээ харж байгаа сэлнэ гэсэн үг. Хамгийн удаан сэлэлт бол мэлхий сэлэлт. Мэлхий сэлэлтийн одоо бараг 50% сайн тэрч чаддаг хүнд бол холын замд бол бараг 60% нь нийт явалтын 60% зөвхөн хөлөр явцдаг. Тийм болохоор хүн ядарх нь баг байдгийн. Далайн ахаа сэлэлт юм уу өврөөр сэлэхэд бол хамгийн гол нь чэйжний бяр хэрэгтэй. Тэгэл би бэлдээдээ гамдаа. Санаа байна. Нэг ламаа шиг гарчдаг бол ядад нэг түүхэнд бичдэг үсттэй. Дэлхийд хэрэгтэй юм да. Усгүй газрын монгол хүн говь хээр талын монгол хүн ламаа шиг гарчлаа гэж. Уг нь ламааш тийм их хол биш ээ. YouTube дээр миний Чингис хаан Чингис хаан гэсэн YouTube-ийн аккаунт дээр миний буур нуур 20 км 300 м сэлсэн бичлэг байгаа. Ганцаараа сэлсэн. Уг нь залтыг явсан 2-1 зай хүнээс олж аваад явсан. Тэгээ нөгөө хоёр нь дүүр нөхөст юм байлаа. Би нөгөөдлийг мэдхгүй хамаагүй чанга хэлхээс айгаад сул хэлсэн чинь Мактаамд явсан манай хоёр багш Мөнхбаяр. Оо Мөнхбаяр багшийнхаа нэрийг хэлхээ марцсан. Бас цаа харах сайтай багш. Мөнхбаяр багш ган төмөр багш хоёр манаа гүйцэхгүй байна гэд. Юу мэдхгүй хотлоо яриад байна гэдсэн чинь. Гүй бас гурван дэсний харуулаас ингээд хөндлөн яг хил дээрээс наашаа гонгор ватрын 10 Японыг гуруула нухдаг газар штэ болон дэрсний харуул гэж улаан хурдгийн застай байна. Тэгэхээр тэндээс яг шилэх гээд явсан чи нөгөөд үчин улан завин дээрээ хоол хүнстэй улаан хувцтай бас нэг камер баймиртайгаа ингээ өгшин. Нөгөө хоёр чи гүйцэхгүй байна гэдэг. Эхлээ би өмнөшгүй хотлоо яриад байгаад сэлж байгаа л анхаа тэр 200 м байна хазар штэ. Тэгчлэр явдггүй юм би сүлдэн завд дээр гараад өчсөн. Сүүлд сонсохноо завя мод болтол хийх штэ байна. Маш чанга. Тэгээ би ганцаараа сэлчихсэн. Тэгээ тэр бичлэг маань YouTube дээр байгаа шүү бас. Таарах бичлэг л байгаа да. Холоос эрг дээрээс л авсан. Мэргэжлийн камер дээр бол байхгүй. Тэгэхээр бүр нуур бол чинь манай Монголын хамгийн дулаахан нууруудын нэг штэ. Ярээсээ баг хамгийн дулаахан гэж. Тэгээ миний өвөгдөө ийцэн, миний аав Доромтын халахгүй сумын бүр нуураас за одоо зүүн урагшаа юм уу чинь Тэнгэрийн зүгээр их. Тэгээ зүүн урагшаа байдаг хунт нуур гэдэг нуурын эрг дээр төрсэн миний аа. Тэр бүр нуурын дээр тэр миний сэлсэн бичлэг маань YouTube-ийн Чингис хаан Чингис хаан аккаунт дээр байгаа. Миний Facebook-ийн одоо нэг 60,000 хүний дагагчтай бас аккаунт байдаг Чингис хаан Чингис хаан гэдээ хоёроор хаалтан дотор үчицсэн. Тэн дээр бол би энэ усан цэлж байгаа юмудаа үргэл тавьдгийн. Тэр нь одоо хүмүүст нэг онгир тавьж байгаа гэсэн үг биш ээ. Энэ залуучуудад нэг үлгэр дуурайл үзүүлээ залуучууд сэлд сураач ээ над гүзээгээ татаач ээ энэ гүзээнээс чинь болоо гитсээр дүүрэн бааснасаа болоод 50-60-аад чад хийгээд энэ монголчуудаа тэгэхээр баг идчээ жоохон спорт сайн хийжээ залуу нас чигээ спорт хийгээд байхад ядаж гүзээгөө байхад учиртай штэ за дараагийн жоохон шилээ яри болчихлоо
Оо зарим нэг хүн фэйсбүүкээр асуусан байлаа. Монголдөө хэзээ ирэх юм бэ? Нөгөө тэмцэл яасан бэ гэж. Тэмцлээсөө болов уу гэж. Үгүй би шударгагүй хэвээрээ байгаа. Амьдралын шаардлагаар нэг хэдэн жил Германд амьдрах шаардлагатай байна. Монголдөө очино. Германд одоо ингээд оюутан багтай энд бас нэг хэдэн жил амьдралаа. 77 оноос 83 он хүртэл оюутан байсаа. Тэгээ одоо өгсөн хойно Германд ирсэн. Ердөө тасахгүй байх. Цаг агаар нь ч нэг таалагдахгүй юм. Хүн амьд нь ч бас өөр болж тэр халуун сайхан сэтгэлтэй социализмын уур амьсгаа байхгүй байх хүмүүс. Зөвхөн өөр хүмүүс мөнгө л боддог болж манахтай адилхан. Монгол руугаа очно уу? Очил таараа. Санаа зовлтгүй. Эхлээ жоохон сэлээ бэлтгэе. Ой сая тасарчлаа төр. Буруу дараад. Эхнэр энд явна. Энд ч сэлүүр маань энд байгаа. Сэлүүрээр сэлүүрдээгүй шүү. Ингээ бооцсон байгаа. Эхнэр маань сэлүүрдэх юм бол чадахгүй хаа. Энэ уцаа унахчих байх. Тэгэхээр би мотор болоод явж исэн дээр. Түшээ гарчгаад тэгж байгаа сэлүүр аавна. За хөлөөж. Үтээ зогшоогоорой. Mm-hmm.